Галын тогоо бол нөгөө галт уулын дэлбэрэлтээс үүсэлтэй, тийм ээ? Тий, хамгийн одоо залуу галт уул гэдэг. Тэгээ оргын тогооноор наадлын одоо тэр дотор толгой гэж ярьдаг юм бид нар. Тэр дотор толгой бол одоо наашаа харсан, цаашаа харсан юм галт уулууд дэлбэрсэн. Энэ дотроо Хүүш гээд бид нар нэрлэдэг. Тэр болохоор бас галт уул дэлбэрсэн. Энэ хоргын тогоо дотроо энэ алаг уулын үзүүр энэ тогоо байна. Энэ дотроо бол нийтдээ бас нэлээд олон тогоо байл гэсэн тийм. А тэгээ яг энэ хоргын тогоо нь тариац сумдаа бол нийтдээ 32 тогоо байна. Тэгээ 32 тогооноос хамгийн сүүлтийн гал уулна. Тэгээ урагшаа болохоор одоо босгын тогоо, хярын тогоо, үлийн тогоо, сүүшийн тогоо гэж байна. Залаа, мандал гэсэн ийм тогоонууд одоо ингээд том том тогоонууд бас байгаа. Тэд нар болохоор яг зүгээр тойроо нэг модтой. Тэгээ дотроо нууртай. Одоо нэг хонгор энэ Бат хоёр ирээд нэг хоёулаа уулзаад нэг цай чанж уугаад л морио нэг гурийн ихээр морин дахиад ирдэг шүү дээ. Тий. Тэр чинь болохоор яг тэр босгын тогоон дотор байхгүй. Босгын тогоон дотор. Манай чинь тийм энэ дан кино зураг их авдаг газар шүү дээ. Байгаль энэ солиод их. Тий, солиод их чи хамгийн сүүлд авсан киночудаа солиод. Байгалийн одоо Солиод их дээр миний нэг гэр байгаа. <laughs> Гэр яваач өрж гисэн. Тэгээ солиод ихийн юунд бас миний нэг гэр.